15 он жил цалин дэх хүртэл заавал ч үлгэрээс зээл. Нөгөө л нөгөө өрнөөс өрний хооронд амьддаг. Өнөөдөр хийж явж байгааг нь л зээлдэг өртөө. Өдрийн нэг л хоол хийнэ. Бусд үед нь манай хүмүүс бол тэгээд нэг хоороо идэх юмар л өдрөө ингээд харгалаал орой хийж гээстэл тэгээд. Хүсч мөрөөдсөн зүйл их байна. Мөрөөдлөө биелүүлж чадахгүй байна. Хүний өмсдгийг өмсөн үйл зүйлгийг зөвлөгж хүүхдүүдийн идээгүй юм зөндөө байгаа миний өгөөд өдрөө л хүний өгдөд тараг марга янз бүрийн витамин л гэнэ гэдэг бол миний хүүхдүүд тийм мэд чадахгүй. Бүх юмнаас хол